Сайн байцгаана уу? Та бүхэндээ шинэ оны мэнд хүргье. Кино задлан кино блогийн 2019 оны анхны дугаар хүрэх ийхүү бэлэн болоод байна. 2018 оны намар анх ганц хоёрхан дугаар зүгээр хийж үзье гэж бодоод бичлэгүүд оруулалтад хүмүүс маш гоё урмын сэтгэл үлдээснээс болоод дараагийн дугаараар гарах үндэс суурь ийхүү тавигдсан юм аа. Ингээд бичлэг болгон дээр комент бичиж сэтгэлдээ үлдээдэг тэрхүү хүн бүрт дахин хэлье. Хүн бүрт маш их баярлалаа. 2018 онд хийгдсэн дугааруудаа товчхон эргээд нэг хураангуулж харъя. За ингээд хамгийн анхны дугаараар найруулагч Кристофер Ноланы Inception кино орсон. 2 дахь дугаараар найруулагч Peter Jackson-ы Hobbit гурван ангит кино орсон. За 3 дахь дугаараар HBO-гийн алдарч зурвал Game of Thrones орсон. 4 дахь дугаараар ах トゥ Posh найруулагчдын хийсэн Matrix кино орсон. Алдарч зохиолч J.K. Rowling-ийн Harry Potter кино 5 дахь дугаар болон орсон. Найруулагч Джеймс Кэмероны Avatar кино 6 дахь дугаар болж орсон. Хамгийн залуу Оскар авсан найруулагч Damien Chazelle-ийн La La Land кино 7 дугаар болж орсон. За 8 дугаар дугаараар Галзуу Макс Хилэнт зам кино орсон байгаа. 9 дахь дугаараар Японы алдарт аниме бүтээгч Miyazaki-гийн Spirited Away кино орсон байгаа. За эдгээр кинонуудыг 2018 оны турш та бүхэндээ хүргэсэн байна. Кино задлан кино блог маань бол кино талаар ийм шүүмж сэтгэл нэх яриад байдгүй. Голчилж тэр кино ямар багаар ямар төсвөөр хэрхэн яаж бүтсэн бэ гэдгийг задлж харуулдаг байгаа. За ингээд зарим хүмүүсийн хэлдгээр усан доорх оддын дайн буюу Star Wars кино руугаа орцгоё. Zero Segment гэдэг кино тасалбарын нэгдсэн сайтаас Aquaman-ы тасалбар аваад шууд үзээд за үүнээс улбаалan кино задлан хийх шийдлээ. Уул нь бол нэг шинэ гарсан киног нэг шууд газар дээр нь оруулаад байдгүй. За энэ бол анхны тохиолдол болж байна. Rusty Talks podcast дээр Aquaman айгу гоё нэр өгсөн байсан. Чандман Эрдэнэ гэж. Чандман Эрдэнэ кино маань DC-гийн комиктэй суурилсан Америкийн супербаатарын кино юм. За кино бүтээх ажил бол 2004 онд эхэлсэн бөгөөд хэд хэдэн жилийн турш янз бүрийн төлөвлөгөө эргэж байгаа туслаг явсаргаад 2017 оны эхээр зураг авалтыг баталсан. За ингээд 2017 оны эхээр зураг авалт Австралид эхэлсэн бөгөөд киноны ихэнх хэсэг Канада, Итали, мөн Мароккод зураг авалтуудыг хийсэн байгаа. Кино маань 2018 оны 12 сарын 21-нд дэлхийд даяар Dolby Cinema, IMAX 3D-гээр нээлттэй хийсэн бөгөөд 2018 онд 7 хоногийн хамгийн өндөр орлоготой киногаараа бас шалгарсан байгаа. За ингээд киноны төсөв маань нийтдээ 200 сая доллар боловч үүний тал мөнгө нь бол хүмүүсийн цалин болон зураг авалтад зарцуулагддаг бөгөөд үлдсэн мөнгө нь бол цэвэр маркетингийн зардал байдаг. За ингээд киноны нийт одоогоор олсон орлого нь 1 сарын 2-ны өдрийн байдлаар хамгийн сүүлийн үеийн байдлаар 822 сая долларын ашиг олоод байна. За ингээд киноны үйл явдлыг та бүхэн товч тайлбарлаж хэлье. Ер нь бол спойлер байгаа. 1985 онд ингээд далайн эргэн гэрэлтүүлгийн цамхаг хамгаалдаг Томас гэх хүн ингээд далайн шуургаар ингээд ирэг дээр гарч ирсэн Атлантын гүнжийг ханг байх байдалтай болдог. За тэгээд түүнийг асарч түүнтэй ингээд танилцсуугаа дундаас нь Артур хэмээх хүүтэй болдгоо. За ингээд Атлана гүнж гэр бүлээ орхин Атлантын сүрэг буцдаг. Буцахтаа өөрийнхөө ингээд зөвлөх Вулкод хүүгээ асарч хамгаалаарай гэж хэмээн загтаг. За тэгээд Вулкос нь хүүг нь Артурыг ингээд зэвсгийн эрдэм зааж өсгөж том болгодгоо. Артур өөрийн ихнийх дүүтэй болохыг мэддэг. За тэгээд түүний дүү Орм 7 тэгсийн нэгтгэх хүчээр нэгтгэж хаан сухыг ирэмэлдэг. Үүний эсрэг Мера гүнж болон Вулко зөвлөхнөр Артуртай уулзаж түүнийг ятгаснаар Ормын бусрамг үйл ажиллагааг зогсоохын тулд түүний эсрэг хамтаа хөдөлцгөөдгөө. Киноны үйл явдал инхүү цааш адал явдлаар үргэлжлэнэ. За ингээд киноны найруулагчаар James Wan гээд 1977 онд төрсөн. За энэ чинь 41 настай Аз гаралтай Австрали киноны найруулагч ажилласан байгаа. Түүнийг та бүхэн ямар киногаар сайн мэдгүй гэвэл The Conjuring гээд аимшиг киногаар сайн мэднэ. За мөн Галзуу урд киноны 7 дугаар ангийг бас найруулж байсан. Киноны гол дүр болох Джейсон Момо бол 1979 онд төрсөн. Энэ жил чинь за он гарсан хэрэг энэ жил 40 нас хүрчихэж байгаа юм байна. За түүнийг та бүхэн хамгийн сайн мэдэх дүр бол HBO-гийн Khal Drogo-гоор нь мэднэ. За 2017 оны Justice League дээр анхлан соло дүрээрээ гарч ирсэн байгаа. За Джейсон Момогийн тухай жоохон дэлгэрүүлж ярих юм бол манер бол Хавайд төрсөн. Ээж нь гэрэл зурагчин, аав нь зураач тийм урлагийн гэр бүлээс гаралтай хүн байгаа. Ээж нь бол герман гаралтай хүн, аав нь бол Хавайгийн уугуул иргэн байсан. Джейсон Момогийн киноныхаа нээлт болгон дээр ээжигээ ингэж дагуулж явдаг. Яг гэвэл ээжтэйгээ маш их дотно хүүхэд наснд ээж дээрээ өсөж төрсөн байдаг. Та бүхэн хараад байгаа энэ Джейсон Момогийн хөмсгөн дээр нэг юм сэтэрхий байгаа. За энэ бол ерөнхийдөө гоёл гангалж ингэж хийсэн биш бол энэ бол жинхэнэ өөр сорив байгаа. 2008 онд Hollywood-ийн Beer Cafe гэдэг нэг хэсэг залуустай муудалцаж зодтолцсон юм шиг байгаа. Түүн рүү нэг залуу ингэ пианоны шилээр хадаж дайраад гэмтээс түүнээс үүдсэн сорив бол одоо болох энэ хөмсгөн дээр нь байдаг. За Джейсон Момо бол ер нь хөгжмийн маш өндөр мэдрэмжтэй. Ялангуяа гитар их тоглох дуртай. Та бүхэн зураг авалтайгаа чөлөө цагаар дундуур нь гитар барьсан байгаа дүрсүүдийг харж байна. Мөн тэр Game of Thrones-ы шалгаруултанд орж байхдаа Шинэ Зеландын Хака бүжгийг хийж байсан. За энэ Хака бүжигний бас элементийн поз хэлбэрүүдийг та бүхэн Aquaman кинон дээрээс бас мэрсээр харагдана. Тулдаанд гарахын өмнө Хака бүжгийн зарим өөрөлт авж байгаа байдал кинон дээр харагдана.
За дараагийн гол дүрийн эмэгтэй жүжигчдийг та бүхэнд танилцуулъя. Amber Heard бол 1986 оны 4 сарын 22-нд төрсэн буюу за энэ жил чинь он гараад за 33 нас хүрч байгаа гэсэн үг. За Aquaman кинон дээр бол Артур Мериг гүнжтэйг анх удаага уулзж байгаа юм шиг сайн уу чамайг хэн гэдэг вэ? Чиний нэрийг хэн гэдэг вэ гэж би тэгээд танилцдаг хэсэг гардаг боловч үнэндээ тэр хоёр 2017 онд гарсан Justice League кинон дээр аль хэдийн өмнө нь уулзаад учирчихсан байдаг. Justice League киноны дүрсээс харж байна. Жүжигчин Amber Heard бол Америк гаралтай жүжигчин. Түүнийг ямар киногоор нь сайн мэдэх вэ гэвэл Zombieland кинон дээр тоглож байсан. Johnny Deppтэй хамт дээр Room Derry гэдэг одоо Ron Darcy-ны тэмдэглэл гэдэг кинон дээр тоглоод тэр үеэрээ Johnny Deppтэй тотносоод бас нэг хэсэг хугацаанд хамт ихнээ нөхөр болж амьдэрсэн. За энэ хоёр бол 20 хэдэн насны зөрүүтэй хосууд байгаа. Гэвч удалгүй гэр бүлийн маргаанаас болоод энэ хоёр дэшээ болсон. За ингээд жүжигчин Nicole Kidman нэг таа бүхэн акшн тулаан хэлбэрээр бас энэ киноноос харах болно. За ингээд Black Manta Артурыг түлхдэг хэсэг та бүхэн харж. За яг энэ хэсэг дээр бол орлон тоглож тоглосон байгаа. За энэ Мэри гүнжийн араас хөөж гүйж байгаа энэ Атлантагийн цэрэг энэ байрнуудын ханыг нэвтэлж явдаг хэсэг байгаа. За энэ эвдэж байгаа ханууд бол ерөөхдөө гэрэл зураг ашиглаад visual effect-ээр залгаж хийсэн байгаа. Нэг цөмөлж байгаа энэ хаалга хануудын хэсэг бол mock-up-гээ хөнгөн материалаар хялбархан эвдэгдэхээр хийсэн байгаа. За ингээд шатнаас доошоо үсэрдэг хэсгийн зураг авалтыг яаж хийсэн бэ гэхээр араас нь мөн зурглаачнаас осоор дүүжлэгдээд давхар ингэж үсэрсэн байгаа. Камераа зүгөө тэгжээж энэ дүрсийг гаргасан гэж байсан. Мэри гүнж дээвэртэйгээр гүйж байгаа хэсгүүд чинь тойрнуудын барилгуудыг бол visual effect ашиглан бүтээсэн байгаа. Яагаад гэвэл тухайн зураг авалтын орчиндөө ингээд өөр барилгууд тэглээ саад болоод яг харагдуулахгүй байсан учраас заримыг нь байхгүй болгоод эвлүүлж хийсэн байгаа. Дээврээс гүйж ирээд араас нь Атлантагийн цэрэг бууж байгаа хэсэг бол энд нь орлон тоглож тоглосон байгаа. Яндангийн араар ороод нуугдахад орлон тоглогчийг дээш нь олсоор татаад наашаа гарч ирж байгаа хэсэг дээр нь бол жинхэнэ жүжигчин маань солигдоод гарч ирсэн байгаа. Энийг ингээд монтажээр эвлүүлээд ордуулсан байгаа. Та хүн сайн анзаарч харуул яндангийн ар дээрээс орлон тоглогчийн жүжигчин маань солигдож байгаа. Учир үнэхээр нөгөө цаатлын дээвэр дээрээс үсрээд бууж байгаа дүрсэн дээр мэрэгжлийн орлон тоглох шаардлагатай болсон. За Black Manta Артур руу энэ дайрдаг хэсгийг та бүхэн харж байна. Энэ хонхтой хэсгийн зураг авалтууд намдур газар цэнхэр фон дээр авсан байгаа. Хонхны цаатлын хэсгийг бол цэнхэр фон тавьсан байгаа. Үүнийг компьютер графикаар цоолж аваад оронд нь байгаль залгацсан байгаа гэсэн. Дэлбэрэлтэнд өртөд үсэрж байгаа Артур бол цэвэр компьютер графикаар хийсэн хүн байгаа. Харин яг энэ дээвэр дээрээс үсрээд унж байгаа хэсгийн зураг авалтан дээр орлон тоглогч орсон байгаа. За ингээд дээрээс аврах том хонх унж ирэхэд хүүхдийг аваад Артур ингэж мөрлж унагадаг хэсэг байгаа. Үүнийг яаж хийсэн бэ гэхээр орлон тоглогч жүжигчин маань хонхны оронд фокустэй ингэж бэлтгэлээдэг Мишоко шүү дээ. Тэр Мишокыг ингэж мөрлж унгасан байгаа. Мишоко компьютер графикаар аваад оронд нь CGI хонхыг оруулаад ирсэн байгаа. За тэгээд орчин дээр нь байгаа хонх бол мэдээж биетээр хийсэн хонх байгаа. Яг үсэрж байгаа хэсгийг нь бол компьютер графикаар хийсэн гэсэн үг. Мэр ингээд хоёр байшингийн хооронд үсэрдэг хэсэг байгаа. Яг үүнтэй давхцаад Атлантагийн цэрэг доод давхраас нь бас мөн тагтнаас хан руу үсэрдэг. Энэ хоёрын кинон дээр бол ингэж зэрэг үсэрж байгаа харагдаж байгаа боловч яг зураг авалтыг бол хоёр тусад нь салгаж хийсэн байгаа. Тэгээд монтажаар яг цагийг яг тааруулсан. За ингээд Атлантагийн цэрэг Мэр гүнж рүү байшин дотроос гал нээж байгаа хэсгийг та бүхэн харж байна. За үүн дээр бол орлон тоглогч орсон байгаа. Дээрээс ингээ кранаар уцаар татаад агаарт эргэлдүүлсэн байгаа. Агаарт эргэлдүүлж байгаа нь ямар учиртай вэ гэхээр дэлбэлтийн цохилтонд өртөж байгаа хэсгийг ингэж гаргахын тулд орлон тоглогчийг дээрээс уцаар татаад мөн давхар зохиомлоор эргэлдүүлсэн байгаа. За тэгээд цаашаа орлон тоглогч маань дээвэр дээр унахтаа аюулгүй гутсан дээр унж байгаа. За үүнийг дараа нь компьютер графикаар аваад яг энэ дээврүүдийн нөхөө залгад хийчихэж байгаа. За энэ хэсгийг хэрхэн хэсгийг та бүхэн бэлтгэл ажлаас харж байна. Ингээд дээгүүр нь баахан кабель кран болон жүжиг аюулгүй байдлыг хамгаалсан safety оснуудыг татсан байгаамаа. Үзэгдлүүдийг ингээд дахин давтаж байна орлон тоглогчтой хэсгүүдийг. За ингээд гол дүрийн жүжигчдийг орлон тоглосон жүжигчдийг та бүхэн эндээс харж байна. Хүн хэцүү тулааны хэсгүүд дээр энэ хүмүүс орлож гарсан байна. Далайн гүнд далаагаар ингээд чөлөөтэй сэлж явж байгаа хэсгийг хэрхэн хийснийг та бүхэнд одоо танилцуулах гэж байна. Шинээр ийм төхөөрөмж зохион бүтээсэн байна. Зураг авалтын хувцсныхын дотор аюулгүй бүсийг хүнд бүрэн өмсүүлж баглаад үүнийг энэхүү төхөөрөмжтөр залгасан байгаамаа. Ард нь нэг хүн чиглүүлж удирдах байгаа гэсэн үг. За артлын тэр өрүүл дээрээс төхөөрөмжийг хүн удирдаад ингэж усан дотор эргэж байгаа хэсгийг энэхүү гаргасан байна. Мөн төхөөрөмжийн ард байгаа төмөр дээр хөлөөрөө хавчаад тэ чиглэж сэлж байгаа дүрсийг гаргадаг байгаа. За ингээд компьютер графикийн леер давхаргуудыг өгснөөр эцсийн дүрс инхүү гарч байгаамаа. Weapon Master уу зэвсэг урдаачийг харж байна. Энд ингээд концепт артаар гаргаад дараа нь үүнийг 3D принтерээр хэвлээд өнгө бодог өгч гаргасан байгаамаа. Энд мөн wireless төхөөрөмж холбож хийсэн байгаа. Энэ ямар учиртай гэхээр тухайн зэвсгээс гэрэл цацруулах болон дуу шуум гаргахад энэ wireless төхөөрөмж ашиглан алсаас удирддаг гэсэн үг. Атлантагийн хатан хааны өмссөн гутлын хэсгүүдийг та бүхэн харж байна. Энэ материалууд гэрэл ойход гялтгандаг
ийм материалуудыг сонгож хийсэн гэж хувцас зохион бүтээгч маань ярьж байлаа. Усан дорын явдаг хөлгийн зураг авцгийг та бүхэн харж байна. Хүнээ хөлөг дотор суулгаж авахгүйлаад цааталт нь дэлгэцээр усан дотор орчныг ингээд гаргачихж байгаа маа. За энэ камер дээр яг усан дотор явж байгаа юм шиг жүжигчин болон жүжигчний хувцас болон хөлгийн материал дээр ойж байгаа дүрсийг өгөхөд тусалдаг гэсэн үг. За усан доорх үзүүлэлтийг авахын тулд маш том хэмжээний усан сан байгуулсан байгаа. За тэр усан санг та бүхэн дээрээс нь харж байна. Ийм том талбайтай усан сан байна. За ихэнх дүрсийг студ дотор цэнхэр фон ашиглаж хийсэн байгаа. За ингээд анги цахилгааныг бол гэрлээр энэвчүүлж оруулж байгаа. Та бүхэн зураг авалтын арын дүрсүүдийг харж байна. За энэ гэрэл цамхгийн харуулын байрыг бол цоо шинээр бас барьж байгуулсан байгаа. Тойроод байгаа олон кранууд нь ямар өчтэй вэ гэхээр шөнийн зураг авсан зориулсан гэрэлтүүлгүүдийг ийхүү кранаар өргөж харагдуулсан байна. Артурын өсвөр насны үеийн усан дотор сэлж байгаа эсгүүд ингэж дээрээс нь кабель кранаар татаж хийсэн байна. Ийхүү жүжигчд маань кино тоглоход бол асар хэмжээний олон сарын биеийн хүчний болон тулааны бэлтгэлүүдийг хийж байгаа. Тэр эсгүүдээс та бүхэн харж байна. Жүжигчин Amber Heard-ийн бэлтгэлийн хэсгээс гарч байна. За мөн жүжигчин Jason Momoa-гийн за кинонд зориулж бэлтэж байгаа хүчний бэлтгэлүүд хэсгээс та бүхэн харж байна. Энэ бол жүжигчнээс маш их төвчээр чармаал шаарддаг ажлууд байгаа. За ингээд Aquaman буюу монголоор Чамдан эрдэнэ талаар та бүхэнд ингээд хэрхэн хийгдсэн талаар зах зугаас нь товчхон хэмлээ. Кино задлан кино блогийнхоо 10 дугаарыг энд хүрээд өндөрлөе. Дараа 7 хоногийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай.